Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг төвшүүлье. Намайг Даштар Жогтой оюун чимэгдэг. Швед улсад ажил амьдардаг. Манай дэлгүүр 2011 онд Гоёо, 2012 онд Говь компани Шведэд албан ёсны эрхийг нь хүлээж аваад одоо хүртэл маш амжилттай ажиллаж байна. Бид үндэсний үйлдвэрлэлийг дэмжиж Монгол улс руугаа хөрөнгө оруулалтыг чиглүүлж мөн бидний бахархал болсон баялаг бүтээгдэхүүн, ноолорон бүтээгдэхүүнийг дэлхийн өндөр хөгжилтэй орн, түүний дотор Скандинавын оронд танилцуулан сурталчлах зорилгоор бид дэлгүүрийнхээ үд хаалгыг нээж ажиллуулж маш амжилттай ажиллаж байгаадаа баяртай байна. Манай бүтээгдэхүүнийг Швед болон бидраас худалдаж авсан дэлхийн өнцөг болон бүрнээс ирж сонирхож худалдаж авсан хүмүүс маш их өндөр сэтгэл худалдан авагч нар маш их өндөр сэтгэлтэй. Түүний дотор шведүүд дахин дахин ирж үйлчлүүлж байгаад бидний сэтгэл маш өндөр байна. Ингээд манай дэлгүүр нь хааны ордны дэргэдэх жуулчны төв гудамжинд байрладаг. Манай дэлгүүрийн хамт олноос Швед улсад ажиллаж амьдарч байгаа монголчуудаа өнгөрч буй 2013 оноо ажлын амжилтаар бүдэж, ирж буй 2014 оноо ажлын өндөр амжилтаар угтахыг хүсэн ерөөж, мөн Монгол улсын үндэсний үйлдвэр болох Говь болон Гоёогийн Гоёо компани хамт олонд ажлын өндөр амжилтыг хүсэн ерөөд 2014 оны ирж буй 2014 оны шинэ жилийн мэнд хүргэе.